Миний нөгөө хоолой суудсан болохоор жоохон сони ярьж магадгүй шүү бичлэгнүүдээ. Хайртай шүү. Манайхаа баяртай. Айгуу сони хоолойтой болсон байгаа дүүшлээрээ. Миний жоохон хоолой сууцсан юм шиг байна. Би өнөөдөр ийм гоё орчинд салхинд байна. Аа, би нөгөө би тэгээ бас эмигийн хүүхдтэй хамт явж байгаа. Тэгээд айгуу гоё салхитай байна. Тэгээд би жоохон амхандаа халууцаад гоё тавцтай явж байна. А одоо би ингээд орчин цаг манайх ч манайх нисэгч байдаг шүү. Манайх байр амьдардаг. Гэхдээ би энэ орчинд би тэгээс салхилах гад ирсэн. Тэгээд амар салхитай байна. Тэгээд би гэсэн байхгүй юу? Би ингээд адиг хөөе. Надад яг ийм усны сав байдаг. Тэгээ надад бас байдаг билээ. Тэгээ би бүр амар гайхаад нөө юу вэ? Надад би юм хулгайлчих гэж бодсон. Би чи дахиад нөгөөдхөө өгч. Тэгэхгүй бол энэ дараа дахиад харагдаагүй. За, би одоо харуулъя. Ийм усны сав. Айгуу гоё усны сав. Тэгтээ би авчирч ирээгүй. Тэгээд нэг иймэрхүү л байж даа. Найзууд ийм л байж даа. Миний YouTube хаягийг дагаарай. Баяртай. За, ингээд миний бичлэгийг үзсэн та нартай маш их хайртай шүү. Баяртай.